3-р шооны эргэлтийн тэмдэглэгийг зааж өгье. За 3-р шоогийн эргэлтийн тэмдэглэгийг тэмдэглэхдээ angle зүг чиг заасан үгний эхний үсгээр тэмдэглэдэг байгаа. Жишээ нь баруун талыг тэмдэглэхдээ right гэдэг үгний эхний үсэг r үсгээр тэмдэглэдэг. Баруун талыг тэмдэглэхдээ. За зүүн талыг тэмдэглэхдээ left гэдэг үгний эхний үсэг l үсгээр тэмдэглэдэг. За дээд талыг тэмдэглэхдээ up гэдэг үгний эхний үсэг u үсгээр тэмдэглэдэг байгаа. Дээд талыг тэмдэглэхдээ. За доод талыг down гэдэг үгний эхний үсэг d үсгээр тэмдэглэдэг байгаа. За нүүрэн талыг болохоор front гэдэг үгний эхний үсэг f үсгээр тэмдэглэдэг. За ард талыг тэмдэглэхдээ b буюу back гэдэг үгний эхний үсэг b үсгээр тэмдэглэдэг байгаа. За голыг буюу middle гэдэг үгний эхний үсэг m үсгээр тэмдэглэдэг. Голыг тэмдэглэхдээ. За хэрвээ том үсэг зөвхөн том үсэг байх юм бол тухайн талаа цагийн зүүний дагуу нэг удаа эргүүлнэ. А хэрвээ том үсэг зураастай буюу streak-тэй байх юм бол тухайн талаа цагийн зүүний эсрэг нэг удаа эргүүлнэ. Хэрвээ том үсэг хоёрын тоотой байх юм бол тухайн талаа хоёр удаа эргүүлдэг байна. За тэгэхээр юу гэсэн үг гэхээр эхлээд одоо том r үсэг байлаа гэж бодох юм бол тухайн тал нь дээшгээ нэг удаа буюу цагийн зүүний дагуу нэг удаа эргэнэ. За хэрвээ r зураастай буюу streak-тэй байх юм бол тухайн талаа доош нь нэг удаа буюу цагийн зүүний эсрэг буюу доош нь нэг удаа эргүүлнэ. За энэ бол цагийн зүүний эсрэг удаа нэг удаа эргэж байна. За хэрвээ r 2 байх юм бол тухайн талаа 2 удаа эргүүл. 1 2. За 2 гэж байгаа тохиолдолд ирвэл аль тал руугаа эргэсэн ч ялгаагүй. Цагийн зүүний дагуу эргүүлсэн ч болно, эсрэг эргүүлсэн ч болно. Яг л тэр 2 гэж байгаа тохиолдолд бол нэг энэ дээр очдог учраас ялгаа байхгүй. За l том l үсэг байх юм бол тухайн талаа доош нь нэг удаа эргүүл. За L зураастай буюу streak-тэй байх юм бол тухайн тал маань дээшээгээ нэг удаа эргэнэ. За L 2 байвал тухайн талаа 2 удаа эргүүлнэ. За 2 удаа эргэж явал хаашаагаар эргэж болно. За дараагийнх нь up буюу дээд тал нь U үсэг байна да. Том U үсэг байх юм бол дээд талаа цагийн зүүн дагуу буюу нэг удаа эргүүл. Дээд тал нь. За хэрвээ U зураастай буюу streak-тэй байх юм бол дээд талаа цагийн зүүн эсрэг нэг удаа эргүүл. За хэрвээ U 2 байх юм бол дээд талаа 2 удаа эргүүл. За 2 удаа эргэж авал хаашаагаар эргэсэн болно. За доотлон дараагийнх нь доотлон буюу D. За том D үсэг байх юм бол цагийн зүүний дагуу буюу ийшээ эргэнэ гэсэн. Баруун гарт руугаа. D үсэг зураастай буюу streak-тэй байх юм бол эсрэг тал руугаа буюу эргэх нэ гэсэн. За хэрвээ D 2 байх юм бол доотлоо 2 удаа эргүүл. За дараагийнх нь том F үсэг байх юм бол нүүрэн талаа цагийн зүүний дагуу 1 удаа эргүүл. Том F үсэг зураастай буюу streak-тэй байх юм бол дөрөн талаа цагийн зүүний эсрэг 1 удаа эргүүл. За F2 байх юм бол нүүрэн талаа 2 удаа эргүүл. Том B үсэг байх юм бол ард тал нь зүүн гарт руугаа 1 удаа эргэнэ гэсэн үг. За хэрвээ B зураастай байх юм бол цагийн зүүний эсрэг буюу баруун гарт руугаа 1 удаа эргэнэ. За хэрвээ B2 байх юм бол ард талаа 2 удаа эргүүл. За том M үсэг байх юм бол зүүн талаа доош нь 1 удаа эргүүлдэг. За M зураастай буюу streak-тэй байх юм бол голоо дээш нь 1 удаа эргүүл. За хэрвээ M2 байх юм бол голоо 2 удаа эргүүл. 1 2 удаа. За энэс гадна жижиг үсэг байж болдог. Жижиг R үсэг байлаа гэж бодох юм бол тухайн талаа 2 игнэгээр нэргүүлнэ. За хэрвээ жижиг R үсэг байх юм бол тухайн талаа баруунаа дээш нь 1 удаа 2 игнэгээр зэрэг эргүүлэх нь байна. Жижиг R зураастай байх юм бол баруун талаа 2 игнэгээр доош нь 1 удаа эргүүл. За жижиг үсэг байх юм бол ер нь бол 2 игнэгээр эргнэ л гэдэг ойлгоч болно. Тухайн талаа 2 игнэгээр зэрэг эргүүл. Жишээ нь жижиг L үсэг байлаа гэж бодох юм бол зүүн тал нь 2 игнэгээр доошоо 1 удаа эргэнэ. За жижиг L 2 байлаа гэж бодох юм бол яг тухайн зүүн талаа L зүүн давхар игнэгээр нь 2 удаа эргүүл. Эргэлтийн үед л яг ялгаагүй зүгээр давхраар нь эргүүлнэ л гэдгийг тайлбарлаж байна гэсэн үг. За жижиг U үсэг байлаа гэж бодох юм бол дээд талаа давхраар нь баруун тал руугаа 1 удаа эргүүл. Цагийн зүүний дагуу. Жижиг D үсэг байлаа гэх юм бол доо талаа цагийн зүүний дагуу 1 удаа эргүүлнэ. Давхраар нь бас эргүүлэх нь байна да. За энэ мэтлэл яах нь бүгдийг нь эргүүлэх боломжтой. Жижиг үсэг байх юм бол давхар игнэрээр нь эргүүлнэ л гэж ойлгох хэрэгтэй.